энэ хүүхэд хамгааллын энэ асуудлаа бид нар ер нь дандаа давхраг яваад байгаа юм байна. Ерөөсөл хавсарж яваад байгаа юм. Өөр асуудалтай бид нар дандаа хавсарж хийж байгаа учраас энэ бол орхигдож байна. Яг хүүхэдтэй чиглэсэн бодлого байхгүй. Ялангуяа орон нутгийн төсөв байхгүй боловсон хүчин байхгүй. Хүний үндэсний комиссаас явуулсан хяналт шалгалтын 40 хамтарсан багт ерөөсөө 62% нь бол мэргэсэн нийгмийн ажилтан байхгүй гэсэн. Өөрөөр хэлбэл тэр асуудлыг ойлгодог, мэддэг, ач холбогдлын одоо бүрэн одоо мэдсэн ийм хүн бол байхгүй. Тэгэхээр бол энэ хүүхэд хамгаалдаг юу юм бэ гэдгийг энэ асуудлыг бол бид нэр анхан шатны нэгжлэр нь яах вэ? Нэг хүн ерөөсөө яг хүүхэд хамгаалдлын асуудал хариуцсан ийм хүн байх хэрэгтэй. Нийгмийн ажилтан байх хэрэгтэй. А энийг зохион байгуулдаг хооронд нь уялдаа холбоог нь хангадаг. Өнөөдөр хамтарсан баг бол уг нь бол их зүв концепт зөхгүй. Төрөл одоо мэрэгчл болон төлөөлөл ингээд хамтраад за энэ хүүхдийн асуудал дээр бид яах вэ? Ямар арга хэмжээ авах вэ? Төлөвлөгөө гаргаад явах хэрэгтэй. Хүүхдийн эрхийн хувьд зорооч нь яг ялгаа واخхгүй мөн адил. Маш олон төлөөлөл ингээд ягаад тал талаас нь хараад за энэ хүүхдэр гимтэргийн хохирч уусан энэ хүүхдэр за ийм төлөвлөгөө гараа ингэж ажиллая гэд хамтраад төлөвлөгөө гаргаад явах хэрэгтэй байдаг. Энийг бол яг хариуцсан хүн бол байхгүй дандаа одоо гэр бүл үйл залуучдын одоо хилцс нэг хүн нийгмийн ажилтан эсвэл одоо нийгмийн ажилтан байхгүй бол дахид өөр мэрэгчлэлтэй хүнийг хариуцаа яваад байгаа. Тэгэхээр энэ дээр бол ямар ч лсэн бид нар боловсон хүчнийг нэг тэргүнд бол байлгах хэрэгтэй байна. Ялангуяа хүүхдийн асуудал хариуцсан анхан шатны нэгжлэр нэг хүн зайлшгүй байх хэрэгтэй. Нийгмийн ажилтан байна уу эсвэл хүүхдийн эрх юм байцаагч байна уу? Энийг бид нэг тэргүн шийдэх хэрэгтэй. Төсвийг шийдэх хэрэгтэй. Төсвийг бид нар хамтарсан багт бид нар төсвийн зайлшгүй шийдэж өгчээж энэ асуудал бол цааш нь явна. Орон нутагт ялангуяа суманд бол ямар ч төсөв байхгүй. За зарим нэг одоо хамтарсан багийн төсөв нь бол жилийн 2 сая төгрөг гэж. Энийг бол юу ч хийж чадахгүй. А тэгээд бид нар энэ нөхцөл байдал бас бодиттой дүгнмээр байгаа. Яагаад гэхээр түрүүн таны хэлдгээр суманд ерөөсөө үндсэндээ бол яг цагдаагийн албагч юм бол хоёр л хүн байдаг. Тэгэхээр бусад асуудлаа яах юм гэдэг асуудал. Өнөөдөр бид нар хүүхэд нэгдүгээр хүүхдийн дээд эрх ашиг гэж байгаа бол энэ хүүхдийн эрхийн асуудал хариуцсан нийгмийн ажилтны ерөөсөө бодлогоор гаргаж ирж бүх анхан шатны нэгжлэр нэг хүнийг заавал байлгах ёстой гэдэг. Ингэжээж хамтарсан багийн хоорондын уялдаа холбоог нь хангах нь салбар хоорондын уялдаа холбоог хангаж ажиллана. За хүүхдийн эрхийн хувьд зөвөрөө бол үр дүнгөө өгнө.